За, хайртай эмчдээ маш их баярлалаа. Тэгээд хамтран ажиллаад цуг байхад маш нөмөртэй, нуугтай, тэгээд ажил хийхэд урамтай, суралцах их юмтай маш сайхан байдаг. Манай эмч чинь маш сайхан сэтгэлтэй, олон түмний төлөө гэсэн хүнлэг энэрэнгүй маш сайн эмч байдаг. Тэгээ эмчдээ хайртай шүү. Маш их баярлалаа гэж хэлье. За, солигчдын баярын мэнд хүргэе. Ажил сайн уу? Сайн. За, энэхүү хайтан гээд маш том ажил байсан бэлэгдэлтэй. Ямар гоё юм бэ? Цэцэг байгаа. За, тэгээд энэхүү За, баярлалаа. За, үүн дотор гоё бэлгийг хийсэн. За, баярлалаа. За, манай бичлэгийн хамгийн гол гоё зүйл нь энэхүү захидал дотор оршдог. За, энэхүү захиан дотор маш гоё хүндлэлийн захиа орсон байсан. За, баярлалаа. За, энэ захиаг нь би шууд уншаад өглөө. Өнөөдөр нөгөө баярын өдөр болохоор ямар ч хүн бас баярын өдөр гэж магадгүй тий. За. Шууд нүдэнд нүдэнд байна. Одоо байж байгаа эхлээгүй шүү. За. За. Чамдаа олон улсын совилогчдын баярын мэндийг хүргье. Ажил амьдралын минь алтан шар замд хамтдаа зүтгэж, үргэлж миний түгшүү тулгуур, итгэлт хамтрагч байдагт чинь чин сэтгэлээсээ талархалж явдгаа энэ өдөр илэрхийлье захидлаараа. Чи минь бол зөвхөн чадварлаг мэргэжилтэн төдийгүй бусдыг гэсэн халуун сэтгэлтэй хүн чанарын ховорхон туйл юм шүү. Чиний минь ажлын төлөөх тэр их зүтгэл, шаналшгүй зан чанар надад үргэлж урам зоригийг өгдөг юм шүү. Ирэх олон он жилүүд ч бас бид мөр зэрэгцэн ажиллаж, бие биедээ түшиг олон амжилтын ард гарна гэдэгтээ итгэл дүүрэн байна. Чамдаа хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ажилд нь мөн адил өндрөөс өндөр амжилтыг хүсье. Амьдралд нь аз жаргалыг хүсье. Мөн хамтдаа сайхан дурсамжийг бүтээлцгээе гээд хүндэтгсэн эмч Мөнхцэцгээс гээд. За, ёстой биш баярлалаа. Ямар сонин гэнэтийн бүр гайхал. Ямар ямар эвгүй тийм шүү. За. За, тэгэхээр энэхүү гоё захидал хаяглан ирсэн байгаа. Тэгэхээр эмч маань одоо миний амжилттай ажлаа эрхэлж байгаагийн ард талд чи юм байгаа шүү. Өдөр бүр бас хамтдаа ярилцаж зөвлөлдөж энэ бүгдийн тулд биений минь тал байгаад маш их баярлалаа. Чи миний болохоор ажил маань маш гоё урагштай байгаа шүү гээд энэхүү гоё үгийг хэлээд өгөөрэй гэсэн. Тэгэхээр бас эмчдээ гоё чин сэтгэлийн үгээ хэлэх боломжтой. За хайртай эмчдээ маш их баярлалаа. Тэгээд хамтран ажиллаад цуг байхад маш нөмөртэй, нуугтай, тэгээд ажил хийхэд урамтай, суралцах их юмтай маш сайхан байдаг. Манай эмч чинь маш сайхан сэтгэлтэй, олон түмний төлөө гэсэн хүнлэг энэрэнгүй маш сайн эмч байдаг. Тэгээ эмчдээ хайртай шүү. Маш их баярлалаа гэж л та. За, баярлалаа. Тэгээд Йоо, чөө уйлал. За, За, тэгээд бодсонгүй. Юуны өмнө ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд хүний сайхан уршланд үргэлж аз жаргал баяр баясгалаар дүүрэн тулаарай, алхам бүртээ аз жаргалыг мэдэрч амьдраарай. За, маш их баярлалаа. Та хоёрт ч гэсэн маш их баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа. За, тэгээ сайхан байрлалаарай. Баярлалаа. Баярлалаа. За.